Орой мэндэргүй үзэгчтэй төмний үг нэвтрүүлэг эхэлж байна. Ингээд та бүгдтэй нэг цагийн турш холбогдож, шууд утсаар холбогдож, таны үзэл бодол, тань тохиолж байгаа бэрхшээл зовлон Монгол улсын өмнө тохиолдож байгаа сайн муу тэр бүх зүйлийн талаар ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр өчигдөр нэвтрүүлгээр шууд ярьжсэн хүмүүс зарим нэг нь хэлжсэн, зарим нэг нь бүр нэтээр биччихлээ. Энд ч одоо хамаагүй үзэл бодлоо хэлвэл болохгүй, цагтаа наадах чинь хяндаг гэсэн, одоо яачих чим билээ гэдээ тийм зүйл байхгүй. Бидний энд бичсэн энэ мессежийг бид зөвхөн өөрсдөө хардгаас биш, өөр ямар нэгэн байгууллагад дамжуулдаг зүйл байхгүй. Тэгэхээр төмний үг нэвтрүүлгээр иргэд шууд утсаар холбогдно. Энэ шууд утас маань энгийн тарифаар хэрэгжиж байгаа. Өөрөөр хэлбэл LCN сувг бол ямар нэгэн бизнесийн төлөө, мөнгө хийхин төлөө байгаа сувг биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм болохоор энгийн дугаараар, одоо энгийн тарифаар шууд холбогдож болно. Түүнээс гадна энэ сувгийн ард ямар нэгэн улс төрийн хүчин эсвэл том олигарх амжигтай баян хүн байхгүй. Тэгэхээр бид хэн нэгэн хүний захиалгаар, аль нэгэн улс төрийн хүчний захиалгаар явдаг телевиз биш. Зөвхөн ард түмнийхээ төлөө үнэн үгийг, гашуун бөгөөд үнэн үгийг шууд хэлдэг телевиз юм аа. Тиймж болохоор манай LCN сувгийн нэвтрүүлгийг Монгол улсын ёстой 408 зохист хүмүүс хардаг, хүмүүс бидэнтэй Монгол улсын бүхэл сумдаас гар утас барьж болох бүхэл газруудаас бидэнтэй холбогдож ярдгийн зарим нэг маань тэгж хэлж байгаа зарим нэг хүмүүс үгүй танай телевиз чи ёстой балаа юм байна. Ажил хийхгүй юм харуулахгүй юм гэж. Үгүй яагаад тэгж байгаа юм бэ гэсэн чинь үгүй үнэхээр сонирхолтой юм гараад ахаар чинь ажиллаа хийж чадахгүй танай телевизээ салахгүй байна. Маш сонирхолтой зүйл болдог болохоор сувгаа солиод бид өөр телевиз рүү явахгүй зөвхөн танайхаа үздэг юм аа гэж хэлж байгаа. Завь эхнийхээ зочныг авъя. Аа таныг сонсож байна. Та зургийнхаа дуу бүр мөсөн хаачхаад утсаар ярихгүй юу? Таныг сонсож байна. Байна уу? Байна, таныг сонсож байна. Тийм ээ, тийм таныг маш сайн сонсож байна. Хаана ажиллаж байсан гинэ? Хайрлан энэ хойно нэг хараада гүнтэй даван. Тото би сая 400-аас 7000 гаш ийм хөш томчууд байгаа маа. Наа бол эдгэр зүйл бол зайлшгүй болсоо ахтуул мөн юу ч хийж чадахгүй байгаа. Үндэ дандаа хугацнууд нааш байгаа. Өнөөдрийг хэцүү байна дээ. Сая 400-аас 7000 гаш дээд одоо хохирчээд байна гэх юм. Тэгвэл бусад мөнгөний яагаад Босод мөнгөний яагаад өгдөггүй? Хүний хөтөлбөрийг сурч хийх гэсэн юм. Энийг нэг асуух гэсэн ба. За. За өөр юм баггүй. За баярлаа. За сая хүн яг 1 минутанд хэлэх гэсэн үгээ хэлээд дууслаа. Тэгэхээр сая хүн хэлж ийн зам дээр ажиллаж исэн уг нь сая 400 мянга төгрөг өгнөсөн 700 мянгаа өглөө. Тэгээд гэрээ хийгээгүй болохоор бусдын өгсөнгөө гэж. Өнөөдөр энэ нийгэмд хин залтай нь одоо сайхан амьдрдаг болсон цагдаа уг нь яг ярихаараа их сайхан хуйл ярина л да. За дараагийн хүнийг авъя. За та зургтийнхаа дуу бүр хаачхаад утсаараа ярихгүй юу? Аа сайн байна. Аа сайн байна. Би нэг хамт байна. За та жоохон чанга ярихгүй их айж уу яриад байна. За. Ховд тол дээр одоо сая усан цагаас та зарна гэсэн. За. Тэгэхээр энэ төрүүчийн дөрвөн цагаас станц тайшрын цахилгаан станцгээд улс оронд явж ашиггүй юм уу хийгээд байгаль орчин одоо сүйтгсэн юм хийчихээд байгаа мөртлөө дахиад одоо ховд бол нар усан цахилгаан станц байна гэсэн юм яг юм. Тэгэхээр энэний эсрэг нь ховдын ард түмнийг уриалж одоо энэ бүтэхгүй юм ямиг боёлох талаар нь одоо энэ телевиз ашиглаж энэ ховдын ард түмэнд бол уриалж өгөөч гэж хүсэж байна. За, за баярлалаа. За тэгэхээр сая өнөө ярьж байгаа бас хоёр талтай, аливаа юм хоёр талтай, зоос хоёр талтай гэдэгтэй адилхан усан цахилгаан станц барьна гэдэг маань уг нь цахилгаан гаргаж ард түмний амьдралыг дээшлүүлэх гэсэн санаа л байх л да. Гэхдээ манайхан өөрсдөө манай Монгол инженерүүд бол тийм том хэмжээний тийл бараг жижиг хэмжээний усан цахилгаан станц барих туршлага бараг байхгүй.
үнэхээр шаардлагатай бол нөгөө муу хилдэг орс ахнараасаа гойвол тэд нар бол биднэрт бол илүү үр дүнтэй сайн проект төсөл хийгээд усан цахилгаан станц бариад өгч чадсан шүү дээ. Тэ одоо бидний багад Саян Сүшенскийн усан цахилгаан станц, Зенеприйн усан цахилгаан станц гээл Зенепр Петровский усан цахилгаан станц ингээл маш том том усан цахилгаан станцуудыг Оросд барьдаг байсан. Тэрнээс болоод тухайн үеийн зүйл болоод ус одоогийн Орос орны байгаль орчинд одоо хаалгатай болсон зүйл бол одоо би сонсоогүй. Хамгийн гол нь тэрийг барихтаа яг инженерийн техник шийдлийн зөв хийгээд байгаль орчинд нөлөөлөх нөлөөллийн зөв бодож байгаа тэгвэл бас буруу зүйл байхгүй. Тийм болохоор альва зүйлийг хоёр талаас нь харах нь зөв байхаа. За би дараагийн хүнийг авъя. Та зургийнхаа дуг бүр хаачихад утсаараа шууд яриараа. Таныг сонсож байна. Бана. Таныг сонсож байна. А би нэг юм сонсоо. Араа минь төргий. Араа минь төргийё. За би нэг нэнд газар хөвчлийн дараа нэг асуух гээд байгаа маа. За. Тэгээ одоо энэ газар авчид зөндөө удаж байгаа. Тэгээ кадастрын зөрөөр авахулах гэсэн ч одоо хаана яаж авахулахаа мэдэхгүй байна. Баян зүрх төргийх байгаа юм л да. За. Тэгээ одоо яг тэр баян зүрх төргийн кадастрын зөрөөр авдаг гэсэн яг юу ч на тэр кадастрын зөрөөр авдаг хүний дагуулаад За энэ талаар бид нар эргээд суулжлаад мэдээгээр байдгийн айл боломж нэвтрүүлгээр эргээд энэ талаар ярья кадастрын зургийн талаар. За. Тэгээд дээр би тэр кадастрын зургийг авахдаа гээд хөөсөлд авсан байхгүй юу? За. Гэсэн чинь хүн амралцсан байгаа. Та одоо амралхаар нь хуржиж зургийг авахдаа гээд тэгээд би маргааш очих гээд байгаа байхгүй юу? За. За баярлаа. За. Тэгэхээр бас саяа хэлсэн үний ярьсан зүйлтэй холбогдуулаад түрүүний нөгөө цалинга дутуу авсан гэдэг байгаа хүний ярьсантай холбогдуулаад хэлэхэд хууль дүрмийг жирийн иргэд бол сайн судлахаас өөр арга байхгүй. Хууль мэдхгүй л өнөөгийн нийгэмд бол хүн бол буруутаж болдог. За би дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Таныг би сайн сонсож байна. Та зургийнхаа дуу аярхан болгочоод шууд ярихгүй юу? За, би гэдэг нь хэлчихэмээ. Аа, чи нэ чи би. Тэгээд би цаашаа компьютер хиймээ. Өдрөөр цаашраа дахин дээд биш. Та жоохон чанга ярихгүй юу? Сайн сонсохдохгүй байна. Та жоохон чанга ярихгүй юу? Сайн сонсохдохгүй байна. Аа, та дуу таа. За ханаас ирж байна? Өдөр бүр анти өгсөн юм анти өгөхгүй дээр өдөр нэг таарах. Орой нэг таарах гэдэг нь өдөр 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 юм даа гэх юм байна. Дээдээш антиний талаар уу тий? За. Аа нэг тавид тоос энэ хөдөө орон нутгийн намжийнх нь одоо тасархгүй маа. Чо та шууд одоо бүр төрийн албагч намаас гарсан аль яасан багчаа бүр үс сухтагаар дэрүүтийн бас ингээд оролцоо зааж үзэх бас маш төвтэй нэг бас тэгээд яриа лагш хөндрөхтэй бас боломжтой. За. Аюу санал хэлчихсэн та. За, баярлаа. За, сая юм хэлж гээ. Нэгдүгээр ДД шантэнийн тохиргоонд юу болоод байгаа юм бэ? Өдр болгон хөдөлгөж тохируулах ийм ажил гараад байна гэж энийг бид уламжлая. Дараагийн нэг зүйл бол хөдөө орон нутгийн намчрах байдал хэвээрээ байна гэж байна. Энийг бид бас бодох хэрэгтэй. Бидний хувьд бол Монгол хүний хувьд бол бидний туйлын зорилго бол Монгол орныхаа төлөөл байх хэрэгтэй болохоос биш. Айл нэг намын төлөө, айл нэг олигархийн төлөө, айл нэг баян компани төлөө биш ээ. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Баян таныг маш сайн сонсож байна. Та тэний сонсож байна сонсож байна. Та жоохон чангахан шиг ярихгүй юу? Та жоохон чанга ярихгүй юу? А байна уу? Таныг сонсож байна. Таныг сонсож байна а та жоохон чанга ярихгүй юу? Өөр манай Сэдэнг аймгийн зүүн бүрэн гэдэг энэ сум биш тээ. За. Тэрний одоо ингээд яг малчит ингээд цусдаг газраар ингээд олон улсын хурдны зам тавигдчих байгаа байхгүй юу? Юу тавигдчих байгааг нэ? Олон улсын хурдны зам. За.
Энд чи одоо ингээд заа уу малт тусдаг газраас малт тусдаг газраа тавьж болох шүү дээ замыг. Тэр одоо одоо нэг зөвхөн дахны хооронд тэр одоо хар зам дагуулаад тавьж болох шүү дээ. За. Заа уу малт тусдаг газраа ороод ирэх юм. За ойлголоо. Тэгэхээр бас нөгөө улс их орны эрх ашиг 1 дугаар тавина гэсэн зүйл байгаа бах бодлоос тэр зам тавих гэж байгаа компани инженерүүд энэ талаар бодолцсон болов уу бид эргээд энэ талаар лавли үзвэчтэй тэгэхээр та бүгд холбогдсон гута зургатынхаа дуг бүр мөсөн хаачхад зөвхөн утсаараа наттай яраарэ яагаад тэгэхээр миний дуу зургатаар та бүгдэд хүрэхтэй 10 секундын дараа очно утаснаас. Тийм болохоор шууд утасаараа яриараа. Аа таныг сонсож байна. За таныг сонсож байна аа. Байна уу? Таныг сонсож байна. Оо байна. Оо байна. Аа сайн байна уу? Аа сайн байна. Оо би. Инти амга сонсож байна. За. Энэ одоо энэ манай Монгол улс өнөөдөр өнгөрсөн түүх яриахаас ирээдүйг харж амьдрамаар байна. За зөв. Гэр өнөөдөр энэ хүн болох вагаса үзүүлэл гомонаас ихчээр одоо энэ вагаса ирээдүй Монголын ирээдүй болсон хүүхдүүдийнх зүгээр сайн анхаарч явмаар юм шиг санагдаад байна. Өнөөдөр одоо манай Монгол одоо залуучуудын Монгол залуучуудын одоо яг өдөөгийн одоо 20 гаруйтай оюутан залуучуудын бол одоо ухамсар заа тэгээд хувцлалт хэв маяг бол одоо үнэхээр бас Монгол хүн мөн үгүй юу гэдгийг харахад бол нэлээд сэтгэл өндөрлөжтэй бас зүйлсүүд хаагдаад байдаг. Энэ төр би бас сэтгэл өндөрлөж явдаг. Энэ хүмүүс бол Монголын ирээдүй тийм ээ. За зөв. Хайшлууд одоо тэгээд гадаа дотоодын хэв маягийн дуурайсан. За тэгээд дээрээс нь одоо манай одоо гэдэг нь урд хөвшүүд бол нэг жидик ороод ирсэн болохоор манай монголчууд одоо юу гэдгийг хайдаг одоо тийм хүмүүс ихсэн да энэ хүмүүс нь одоо монголын төлөө ирээдүйн манд тэр ирээдүйн болсон хүмүүс. За минут 40 секунд болчихлоо би унтраачлаа уулна үзэгч болгоноос нэг минут орчмын санал авбал зүгээр юм. Ингээд найруулагчаа би энийг хэдэн зураг өгье энийг бас харуулахгүй юу үзэгчтэй. Хэдэн зураг өгөөд хээ энэ нөгөө социализмын тухайн хэдэн зургууд байгаамаа. Тэгэхээр энэ зургийг яагаад үзүүлж гэнэ гэдэг талаараа би та бүгдд бас ярина. Ямар учиртай энэ зургийг үзүүлв гэдэг талаараа та бүгд одоо хэлнэ. Тэгэхээр улс төр судлаач Ган Уйгван бичсэн тэр юунаас энэ зургийг би холбож та нарт тайлбарлаж өгөх юм байна. Тэгэхээр бас тэр одоогийн олон залуус социализмын үеийн тухай бол сайн мэдэхгүй. Тэгэхээр тэнд бид бас үүх түүхээ мэдчих нь зөв байх. Үүх түүхээ мэдхийн тулд тэр социализмын үед монголчууд ер нь ямар шуухан амьдарч байж вэ гэдэг талаар нэг хэд гурван зураг үзүүлье. Найруулагчаа энэ зургийг өгөөрэй. Үзэгчтэй энэ
харуулж байгаа зураг бол социализмын жилүүдэд Монголд орон ер нь яач вэ амьдрч байж вэ гэдэг талаар нэг бас нэг хэд гурван зүйлийг хэлэх нь зөв байх. За энэ бол нөгөө Германд амьдрч байсан Югославын кино жүжигчин Гойко Митич гэдэг хүний тоглосон Монгол бас манад ирж индианчуудын тухай кино хийсэн тэрэндийн тоглосон зургууд байна. За тэр социализм үед байсан үйлдвэр заводын нэхи хевсний үйлдвэр олон зүйлүүд бид ийм бас социализмын жилүүдэд 93 оныг хүртэл дотоод үйлдвэрлэдэг байсан шилэн эдлүүд байна. Харамсалтай нь өнөөдөр Монголын олон залуус энэ талаар бас сайн мэдэхгүй. За тэр социализм үед ялангуяа Оросын тухай үед бод улсын мэрэгчлэгнүүд Монголд ирж ажилддаг байсан. За дараагийн зочныг аваад байна уу? Байна уу? За энэ талаар за энэ Хадбаатар аваргын зураг байна. За энэ болохоор халах голын байлдааны үеийн зураг байна. За энд энэ Маусон дээр байж байгаа Чоулсон, Маршал Чоулсон байна. Одоо мэдэх хөнгөвөл бусдын ч одоо мэдэхгүй юм да. Энэ Чоулсонгийн арт талд байж байгаа нь залуу жанжин тавгсрынгаа муу юм шиг харагдаж байна энэ Маусон дээр. За би дараагийн хүнийг авъя. За таныг сонсож байна. Та ЛСН-ийн шууд нэвтрүүлэгт холбогдлоо. Байна, таныг сонсож байна. Та зургийнхаа дуу бүр мөсөн хаачхад утсаараа санаа оноогоо хэлэхгүй юу? Та байна уу? Байна. Таныг сонсож байна. Байна уу? Үзэгчтэй тэгэхээр утсаар надтай холбогдсон гоо зургийнхаа дуу бүр мөсөн хаачхад утсаараа шууд яриарэ. Яагаад тэгэхээр миний зург ярьж байгаа дуу хоолоо утаснаас 10 секундын дараа зурагтаар тань дээр очиж байгаа учраас шууд ярих боломжгүй. Тийм болохоор зөвхөн утасаараа нат та шууд яриа. Зурагтийнхаа дууг хаагаарэ гэж хэлмээр байна дахин. Тэгэхээр манай телевиз ард түмний төлөө зөвхөн чин үннийг хэлдэг. Бидний ард ямарваа нэгэн улс төрийн хүчин, том олигарх, баян хүн юм байхгүй. Зөвхөн ард түмний төлөө түмний үгийг бид энэ нэвтрүүлгээр ярилж байгааг та бүгд мэдж байгаа байх. Манай зурагт бол бизнес хийдэг тийм том зурагтын сувг биш. Тийм ч болохоор энгийн тарифаар та бүгд бидэнтэй шууд холбогдчих болно. За би дараагийн хүнийг авлаа. А таныг сонсож байна. Та шууд санаа оноогоо хэлж болно. Байна. Байна, таныг сонсож байна. Таныг сонсож байна, та шууд ярьж болно аа. Та жоохон чанга ирэхгүй юу? За. Үхтүүгээ мэдхгүй бол юу гэдэг үлээд нэг айд тойрсон сармагчин дуугаа айдл гэд нэг байдаг. Тэгэхгүй бол одоогийн залуучууд ерөөсөө тэр Оросууд ер нь бидэнд бараг яа тулсан хамаг хүний маань алаа гэж юм. Япончууд илүү тулсан ухаан юм ярьж байгаа залуучууд бас байна. Тэр араа тэгж хэлж болохгүй баха тийм ээ. 39 оныг, 21 оныг, 45 оныгаа бид мартаж болохгүй л байх л да. Тэр социализмын үед сайтай муутай олон зүйл байсан. А таныг би сонсч л байна. Энэ Оросын тухай яг вэ? Энэ Оросууд бол Монгол Оросгүй байсан бол Монгол болох л байсан юм шиг. Тэгвэл штэ хэтэрхий тэгээд ух социализмд бол бидний бол миний аав ээж ахトゥс нар бол жинхэнэ дарамтлууд амьдэрч байсан штэ. Хэн дарамтлаг байсан юм бол? Уу энэ коммунистууд одоогийн энэ Монгол ардын нам, Монгол ардын хөсгөл намын чинь жинхэнэ дарамтлагч байсан байхгүй юу? За. Коммунистууд. Тэ одоо энэ улс уур нь үлдчихээл ингээл монголчуудыг дарамтлах гээд байх. Одоо хуучлаа сэргээх гээд ингээд байж болохгүй шүү дээ. Одоо
одоо тэр хуучны зург мөрөг үзүүлэл гэдэл одоо та нар одоо болохгүй шттээ энэ чи. Мэдээ шттээ энэ чи одоо социализмын үед яаж манай хүмүүсийг алж хятаж байлаа. За. Энэ коммунистууд л алж хятаж байсан шттээ. За би таныг сонслоо 2 минут 12 секунд болцсон байна. Тэгээ саяны хүний хэлсэнтэй бол би бас санаа нэг биш байна гэдгийг хэлмээр байна. Социализмын тэр 70 жилийн хугацаанд Монгол оронд тогтож байсан үед Монголын 30 мянга орчим хүн хилмигдлийн жилүүдэд амьнасаа алдсан байдаг. Түүнээс 7 мянга орчим нь хуучнаар зөвлөлт хобод улсад амьнасаа алдсан. 23 мянгийн бид өөрсдөө учрын дотооддоо олсон. Магадгүй бид тэр 30 мянган хүнийхээ амиар өнөөдөр бид Монгол тусгаар ус болчоод явж байгаа байх. Тэр 30 мянган хүнийхээ амиар бид өнөөдөр тусгаар ус болчоод бие даасан хилтэй, хилтэй, доржгоон хилдгээр өөрийн максим малтай, мөнгөнд тэмдэгттэй, хил хязгаартай, өөрсдөө олон төрлийн суугтай, арчил гэжм рүү орцсон ингээд чөлөөтэй ярьж байгаа. Хэрв Оросын тусламжтайгаар бид одоо хуучнаар ярих юм бол зөвлөл холбоот улсын тусламжтайгаар бид тусгаар тогтнолоо олж чадаагүй байсан бол саяны хүний хилдэгч нь юу гэдгийг манай эцэгхийг тухайн үеийн одоо одоогийн ман намынхан дарамтлж байсан гэдгээс долоондор хожианарт юу болж байна, хятад юу болж байна гэдэг нэг тэр хүн сайн бодвол болохгүй байх. Тэгээд та өвгдээцээ мартах юм бол таны үр хөвгч мартах болно. Бид өвгдээцээ тэр туулж өнгөрүүлсэн замаа хартай цагаантай нь үннээр бодитор ойлгуулах нь зөв. Сайтай муутай. Тэгэхээр би сая хэлсэн үнтэй бас 100% санал нэг биш байна гэж хэлмээр байна. За би дараагийн зочныг авъя. За таныг сонсож байна. Байна уу? А таныг би сонсож байна. За. Авраам минь дургий. А авраам минь дургий юу? А би шилэнгийн зүүн мөрөн гэдэг сумын тухай ярих гэсэн юм а. За. Энэ ариун хурлын компани байдаг байхгүй юм зүүн мөрөн сумд. За. Энэ компани бол одоо энэ ард түмнийг бол дэндүү мөнжиж байна. Энэ юу хийдэг компани юм бэ гоо? Энэ тариа ашигладаг. За. Үүнээр танай төлөө ард түмний төлөө гэж ард түмний төлөө гэж явдаг төлөөлж юм бол энэ төрлийн сорилцогч юм байх, сорилцлог хэмээр байна. За. А бааж нь мал орлоо гэдээ хашдаг. За. Яг нь оргдвол байх л да. Аа. Тэгээ орох тоолонд ард түмнээс одоо мал авч ийддэг. За. Ээ, өхөр орлоо, мал орлоо гээл. Аа, өхрөө очиад авах хэрэгтэй зэрэгэл. Аа, нэг өхөр. Гэвч энэ наач энэ сумын засаг дарга тамгын газар гэж юм байгаа биз дээ тийм ээ бас хуулийн хүн байгаа тэд нар юу гэж яах юм бэ баада хэрчлэр би бас сайн мэдхгүй бай. За. За. Ямар ч үйлсэн тэгэл нэг өхөр мал орохтал минут 30 секунд болчлаа би уцаа таслалаа. Тэгэхээр сайн хүн хэлж гэн а тарайлангийн талбаар мал оруулчихаар одоо ингэж юм тэгж яах гэдэг алиндаа ч байгаа бах. А мал хугаа бас өөртөө бас нэг хамаагүй одоо хуучин цагтай айлхын тэгээд бэлчээрлүүлэлд байдаг цаг нь бас өнгөрчөөд байгаа гэдэг хүмүүс маань бас ойлгох нь зүг байх л та нэг талаас. А нөгөө талаас нөгөө компани шууд танаа мал манай тариалангийн талбайд орж ирсэн гэдээ алж идээд байж бас болохгүй. Тэгээ юу түрэн хуулийг харах хэрэгтэй байхаа гэж бодож байна. За би дараагийн хүнийг авъя. Байна уу? Таныг сонсож байна уу? Оо баярлалаа. Баярлалаа. Таны яж байгаа чинь үнэн байна. Тааш үнэн үнэн шидэг ярьдаг хүн байна. Баярлалаа. Хэлсэн. Тэгээ сандаа хэлье. За. 20 оноос өмнө гэж ярий. Би одоо бүртгэе ярий. 100 жил өсөхөд Орос Монголыг ухаа сүйд болчихсонгүй. Энэ юугаар татах гэж байна? Өмнө хоёр болох гэж байна. Орсон аримтад ассны дараа 20 оноос хойш юу болов? Нэг эрдэнэ байхгүй, нэг дахны барьсангүй, нэг улаан батрыг барьсангүй. Энэ бүх хатууд чинь олон ажигласан юм шүү дээ. Зүгээр барьж өгсөн хэрэгтэй. Дээд барьж өгсөн. Тийм. Дээд нүрийн энгийн гэдэг хүн очиад туслаад бүр тэг болчихсон юм. Юу ч болохгүй гэсэн. Эхлээд тэрийг өмнө нь юу болж байна вэ? Аймгаар сүйдвэ шүү дээ. Гэвч тэр хатчих байгаа юм уу яаж вэ? Олон амьдсан байгаа юм уу? Өөр бол дарамтай байгаа юм уу? Бүтэн аяр байхгүй болж байна. Тэгэхээр энэ очих юм байна. Дадлууд сандрах юм уу яах вэ? Өмнөгөө бол тэр бол аим шиг болцсон юм мэдж байгаа би тэнд.
аймшигтай байгаа. Тэг болчихсон байж энэ үед л. Гэхдээ энэ арчлын 24 жил бид Өмнөгов аймгийн юм болох штэ. Буруу хин байна. Өмнөгов аймгийн ард түмэн биш штэ. Тэр 90 онд гараад явцсан орсуудч биш. Өнөөдөр Монголын төрийг барьж байгаа тэр нөхцөө хэдэн тооны бүлэглэл байгаа. Нам гэж би хэлэхгүй байна. Бүлэглэлүүд. Өмнөгов аймаг яагаад ийм байдалд орчиход байгааг төр засгийн эрх мэдлүүд бол мэдхийн сайнаар мэдж байгаа. Яагаад арга хэмжээ авахгүй байна? Яагаад тэнд засмал зам тавихгүй байна? Яагаад тэнд монгол хүн хятад хүнээс долоон доор амьдраад хүний газар ажиллаж байгаа юм шиг ажиллаад байна? Яагаад тэнд хятад жолооч нар монголын тал нутгаар зүгээр хэр тал нутгаар говьор зүгээр духтайгаараа зам гаргаад яваад болоод байна? Яагаад тэнд манай цагдаагийн ажилтнууд хятадын талд үйлчлээд яагаад монголынхоо талд үйлчлэхгүй байна гэдээ олон асуулт байгаа. Үүнийг хэн өөрчлөхгүйгүй бид арт түмэн ярьж ижил өөрчлөх ёстой. Тэгээд тэрний тулд бид холбогдоод яриад байгаамаа. Түүнээс биш хэн нэгэн хүнийг хэн нэгэн намайг л учиргүй буруутах гэсэндээ бишээ. Бид бол энэ 24 жилд ийм арчлыг хүсээгүй гэдгийг хүн болгон ярьж гэн. Хүн болгон яриад байгаа. Тэр муу хэлээд байгаа маны үед хоолны том албаар зугуухан иддэг байсан бол одоо энэ арчсан намын засгийн эрх барьж байгаа үед бол хоолны шанаг 8%-аар өмцөн мэдж гэн гэж яриад байгаа нь бас л үнний хувьтай. Тэгвэл үүнийг бид өөрчлөхийн төлөө яриад байгаа шүү дээ. Баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчтэй бид нэвтрүүлгээрээ аль болохоор үр дүндээ Монголын ирээдүйд хэрэг болох зүйлийн талаар ярих санаатай байгаамаа. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Таныг маш сайн сонсож байна. Та зургатынхаа дог бүр мөсөн хаачаад утсаараа зөвхөн надтай холбоо ярихгүй юу? Энэ наад нэг 1 минутанд гэж авчирч байгаа нь 3 минут болгож болохгүй юу? Наадах юу чинь? Уга үнэхээр зарим хүмүүс 3 минутанд бүр арай бас дэндүү яриад байдаг юм аа. Тэгэхээр уулын 1 минутанд байдаг юм уу? За минут хагасад та өөрийнхөө хэлье гэсэн зүйлийг бол хангалттай хэлэх хугацаа гэж бодож байна. Бид аль болох олон хүнийг холбогдохыг хүсэж байгаа маа. Нэг хүнээр удаан яриулмааргүй байна бас. За уг нь 3 юм уу 2 минут байвал их сайн байх. Хүмүүс гүйцэд ярьж чадахгүй байна л та. За таны 1 минутын хугацаа өнгөрчлөө одоо. За тэгэхээр энд нэг юм байна л да. Улс төр судлаач Ган Хоёг гэд түн байдаг. Хоёг ахын бичсэн социализмаас авсан юм гэдэг нэг нийтлэг би нэг товчхон та бүгд уншаад үзүүлээд гэх юм. Манайхын энэ социализмыг хараана гэж ихтэй хэн зарим талаар энэ аргагүй л байх. Гэхдээ энэ үед чинь жинхэнэ бүтээн байгуулалт хөгжил дэвшил явагдсан гэдэг гадаа дотоодын ямар ч эрдэмтэн судлаач үгүйсгэж чаддаггүй юм. Өөрийг зөв холбоот ус болон социалист орнуудаас зүгээр авсан юм аа. Бодход ямар ч юм ойлгоно. Ингээд зөвхөн аж үйлдвэрийн томоохон объектуудыг жагсаагаад үзье гэж байна. Хормын ордон, цирк, ихтэлгүүр, инх тайвны гүр, соёлын төвөргөө, найрамдлын парк, гэх мэтчлэн нийгэм, соёл урлаг шинжлэх ухааны объектуудыг нэг нэгээр нь дурдвал бүр дуусахгүй юм болно гэж байна. За Оросоос авсан юм бол дайнаас өмнө үе 45 оны дайнаас өмнө 1920 оны эхнээс эхлээд Алтан булгийн Булгарын завод улсын хэвлэхүй үйлдвэр, баг чадлын цахилгаан станц, Налайхын уурхайн шинжилэл, ойдлын үйлдвэр, тоосхон завод, Пивны завод, Ерөөгийн модон завод, хатгалын нос, угаах фабрик, Улаанбаатарын дулааны цахилгаан станц, аж үйлдвэрийн комбинат, арьс ширний үйлдвэр, нэх цех, гутал, цэмбиний фабрик, сонгины биокомбинатын өргөтгөл, Архангайн био үйлдвэр, Улаанбаатарын нос угаах үйлдвэр, цэмбиний фабрик, чон голын гент болт, молибдений уурхай, цинхэр мандлын цагаан тоглогны үйлдвэр, бүрэн цах түмэн цахтын гянд болтын уурхай фабрикуудыг барьжээ. Дайны дараа Улаанбаатарын цахилгаан станц, Налайхын уурхайн өргөтгөл, Шаазан гарын үйлдвэр, Сүүний комбинат, Чихэр бавны үйлдвэр, Мах комбинат, Талхны завод болон Улаанбаатар, Сүхбаатар, Мөрөн, Булган, Өндөрхан, Чавлсан, Улаангомын гурилын үйлдвэрүүд мөн эдгээр бүх аймагт олон 10 сангийн аж ахуй байгуулж өгчээ. 61-65 он Дархны цахилгаан станц, Дархан Шарын гол, Дархан Сүхбаатарын цахилгаан Шугам, Шарын голын уурхай, Улаанбаатарын орон сууц үйлдвэрлэх комбинат, Тосон зэнглийн мод боловсруулах комбинат, Улаанбаатарын талхны заводыг барьжээ гэж 66 оноос хойшхан би дараа дахиад дурдъя. Би дараагийн зочныг авъя. За таныг сонсож байна.
Таныг сонсож байна, та холбогдсон байна. Алло. Таныг сонсож байна, та шууд санаагаа хэлж болно. А за. Аав нэг санаа хэлье гэж бодсон юм аа. За. За. За танаа нэвтрүүлэг одоо төрийн төлөвлөгөөний нэвтрүүлэг явуулт юм байна. Тэгээд энэ одоо амрын нэвтрүүлэг хөтлөөд байгаа сэтгүүлч ярьж байгаа нь өөрөөсө тэгэл одоо нэг л намыг Монгол Ардын намыг хахтан дуусан нэг л ийм нэвтрүүлэг явуулаад байна. Би бол өөрөө одоо нам бус хүн байна. Одоо альч намын одоо нэг дэмжиж сууд болдгоо хийсэн бүтээсэн зүйлтэй энэ ардлын намыг бол ер нь энэ засгалж байгаа сүүлийн 4 жил 2 жил гарах хугацаанд бол нөлөө одоо тэр тусмаа Улаанбаатар хотод их бүтээн байгуулалт хийсэн гэж одоо Монголын ард түмэн ойлгож байгаа. Та бүхэн бас ингээд телевизийн техник хэрэгслээр бас хамаагүй юм гэж одоо хийсэн бүтээснийг харуулж болохгүй баха. За. За, баярлалаа. Сая хүн буруу сонссон бах. Би сая уншиж ярьж байхдаа өнөөдөр ярихдаа Монгол Ардын хувьсгалт нам манд тухай сайн байна гэсэн үг юусэн яриагүй. Юу ярьсан бэ гэхээр бидний үх түүхээ энэ 70 жилд Монгол орнд социалист орнууд юу босгосон тухай ярьсан. Сая хүн хэлж байгаа 4 жилд ардсан нам ихэн босгосон гинэ. Энэ 21 24 жилд Монгол улсад баригдсан хамгийн том объект бол ганц судгийн шорон байдгийг. Энэ Америкийг махтаад дуулаад байгаа хүмүүс надад нэг 3 объект хэлээд өгч чадахгүй байх утсаар 3 битэл нээж чадахгүй. Би хариуд нь энд ган уйггүй битсэн 340 объектыг нэрлэлчиж болж байна. Тэр социализмын муу хилээд байсан социализмын жилүүдэд Монголд баригдсан аж үйлдвэрийн комбинатаас авахуулаад өчнөө юмыг би нэрлэлчиж чадчихамаа. Тэр юмыг бас бодиттойгоор хараач. Би энд зөвхөн аль нэг намыг махтан дуулаад нэгийг мушгин гуйлаагүй. Бид үх түүгээ ярьж гээд бид 24 жилийн өмнө одоо их шиг ийм арчлыг хүсээгүй маа гэдэг зөвхөн би хэлээд байгаа юм биш. Сосор барам говья төртөл хэлсэн байгаа. Энэ арчсан нам болохгүй болоод байна аа. Энэ болохгүй болоод байна. Энэ хууль дүрмөө зөвхөн өөрсдөө зохицуулдаг, өөрсдөө гаргадаг болж байна. Шудраг бай гэсэн мөртлөө зөвхөн өрсөлдөгчөө намнаад байна гэдгийг би хэлээд байгаа юм биш. Бүхэл сонин хэвлэлээр хоолоотой дугардаг болгон яриад байгаа. Тэрнээс зүгээр инквирийн хэлдгээр бүхс толоогод би арцсан намыг махтаад байсан бүлүүдэд их уралд гişүүн болоод гарцсан байх байсан бити андуураарэ гэж би хэлий. За би дараагийн зочныг авлаа. Та утасныхаа зургтынхаа дуг бүр мөсөн хаачихад утасаараа шууд холбоо байхгүй юу? За таныг сонсч байл. Зүгээр юу юм аа? Наач сая өөрөө тэр сэтгэлмийн системийн гол гэж ярьлаа шүү дээ. Энд яг хаана үндэ бол орс зүйлсөө тэр үед зүйлсөө зүйлсөө манай одоо зүгээр яг тэр тэр бол одоо түүх болжээ. Түүх юм. Үндэ зүгээр түүхэн хүн мэдчих ёстой байх л да. Гэхдээ энэ ч бас дэлхийн чиг хамтлагтай Монгол улс явж байна л да. Мэдээлэлээр явж байна. Дэлхийн чиг хамтлаг гэдэг нь юу хэлж байгаа вэ? Бид нэр энэ зурагтар хин гинэг одоо төлөвтэй үгүй хэлдэг болж шүү дээ. Тэгэхээр зүгээр одоо арчсан нам юм уу хэн зүгээр нэг л ярьж байгаа хүмүүс чи хүмүүс чи намчлах чи энэ хөдөлж байгаа хүмүүс чинь олон энэ байс өөр ойлгомжтой л байна л да. Тэгэхээр энэ зүгээр юу ардсан нам ч бай, ардын нам ч бай. Юу ч бүгд л наадмын хүчтэй чинь. Төрийн толгойд гарч тасараа тэгэл манийхаа үгийг тоодгоо ойлгохоор болчихдог ус байна. Тэгэхээр би ингэж бодоод байгаа юм. Тэрээс зүгээр энэ хоёр том нам та хэрэг хэрэгний харыг магтнаа чөвчөрнө гэдэг шиг хэн ч одоо би зүгээр нам гараад одоо үндэ зүгээр Улаанбаатарт хийсэн юм гэж үндэ нэг замыг нэг жахан гайгуулглаа. Одоо энэ зам. За минут 34 секунд болохоор би унтраачлаа. Сая өнөө хэлсэнтэй нэг зүйл бол санал нэг байна. Альч нам нь ялгаа байхгүй гэдэг нөгөө нэг зүйлтэй би санал нэг биш байна. Өөрөөр санал өөрөө нь юутэйг бол дэлхийн чиг хандлаг гэж сая хүн хэллээ. Дэлхийн чиг хандлаг арчл руу явж байгаа биш. Дэлхийн чиг хандлаг неолиберал үжил бодлоос одоо эргээ татгалзъя гэдэг чиглэл рүүгээ явж байгаа шүү. Одоо 21 дугаар зууны энэ ихний 50 жил уу 2014 онд баруун Европын орнуудын Америкийн нэгдсэн улсын гүн сэтгэгч нар эрдэмтэн мэрэгд олон хүмүүс энэ зах зээлийн систем гэдэг
чадлтай нь чадлагуугаар шууд мөлждөг, одоо бидний ярьдгаар зэрлэг капитализм ч гэдэг юм уу, чадж байгаа юмд арга байхгүй гэдэг энэ нийгэм энэ байдлаараа үргэлжиж болохгүй юм байна. Яагаад болохгүй юм бэ гэхээр дэлхийн нөөц хязгаартай. Далай лам хэлсэн байдгийн энэ дэлхий дээр, Далай лам билүү нөгөө Махатма Ганди хэллээ, энэ дэлхий дээр хүн төрлөختний хэрэгцээг хангах нөөцөл хангалттай би, харин хүний шунлыг хангах тийм нөөц байхгүй гэж. Тэгэхээр чадж байгаа нь хагартлаа байж Америкийн нэгдсэн улс чадахгүй байгаа тэр Африкийн орнууд гэдэг юм уу, Монгол орн ядуур бол хохно гэж хэлэх юм бол энэ болохгүй юм байна гэдгийг барууны сэтгэгчнэр мэдээд байна. Тийм болохоор ерөөсөө энэ дэлхий дахины ирээдүйн хөгжлийн хамтлаг бол ардчил гэдэг зүйл арай биш. Тэр үл юу байхаа гэвэл социалны нийгэм буюу одоо за эм хамтын гэж нэрлэхэд арай болохгүй, ер нь хүн ардаа ботсон тийм нийгэм л байхгүй юм бол зөвхөн нэг нь бүр аимшигын баяжаад байдаг Америкийн нэгдсэн улс гэдэг юм уу, баруун Европын орнууд, нэг хэсэг орнууд нь өгтлээ ядуураад байдаг, ажил хийгээд өдөржингөө ажил хийгээд Африкт $1 хүрэхгүй цалин авчихээн, Монголд өдөржингөө зах дээр нэг тэрэг түрээд нэг 50,000 төгрөг олж чадахгүй байна, энэ бол болохгүй маа гэдгийг бид хэлээд байгаа юм биш. Дэлхийн дахны чиг хандлага бол энэ улс гүрнүүд хоорондоо дайнгуугаар инх тайвнаар оршин тогтно ёо гэж байгаа юм бол энэ неолиберал үзэл бодол уу, одоо шууд хэлэхэд энэ арчил гэдэг юмнаас арай өөр нийгмийг энэ дэлхий шинээр байгуулахгүй юм бол энэ бол катастроф буюу мөхөл төрөх гээд байна. Нөгөө байгалийн баялгаа булаацалдаад хоорондоо алдцахд бэлэн болоод байна. Энэ нөгөө байгалийн баялгаасаа үүдэлтэй амьдралын төвшингөө хадгалж үлдэхийн тулд Америкийн нэгдсэн улс арчил нэрийн доор олон орн руу зарлаагүй дан хийснийг та бүгд мэдж байгаа бах. Өчигдөр би бас хэлж ирсэн Афганистан, Ирак, Лив, Сир, Югославыг та бүгд санаж байгаа бах. Сая хамгийн сүүлд Украинд юу болж байна, Египтэд юу болсон, амьдралын төвшин сайтай байсан орнууд Америкийн арчил гэдэг хүчээр бий болох гэсний үр дүнд дотор нь дайн болсон, үр дүнд нь хэн байж дгийм бэ гэвэл зөвхөн зэвсэг техник үйлдвэрлэж байгаа тэр хідэн барууны орнууд л байж байгаа. Тэгэхээр саяхан үнтэй би энэ асуудал дээр санал нэг биш байна гэдгээ хэлж байгаа нь юм аа. За дараагийн хүнийг авъя. Та зургтийнхаа дуг аяархан болгочоод утсаараа шууд холбогдороо. Таныг сонсож байна. Нэг юм хоёр намын ялгаа гэж янз бүрээр одоо аль намгаас хийж байна яа чинь. Энэ намууд чинь одоо үзэл баримт өөр өөр байгаа тийм. Одоо арчилсан нам гэдэг барууны үзэлтэй байна. Одоо таны сайн хэлэхээр Америкийн ардын нам зүүнийн үзэлтэй яг хэрэгжүүлэх шатан дээрээ болохоор ярихаар болохоор арчилсан нам болохоор одоо ард түмний боддог зүүнийн үзэлтэй гэж ярьчихад хэрэгжүүлэхээр ард түмний бодлоо барууны үйлсээр хэрэгжүүлээд хэдэн баячуудаа дэмжээд одоо ард түмэн бүр нам унжижтэй эдийн засаг унжийн бэлэн мөнгөний эргэлт байхгүй байна. Одоо ард түмэн бодохоор хэдэн баячууд нугаж байгаа даа тийчээд байгаа шиг ярьж байна хатуур. Ийм байдлаа талвэ. 100% санал нэг байна. Ялгаа байх. За. Таны сайн хэлдэг тэр альцс гэдэг үгний араас явах гэдэг бол бас одоо юу гэх юм. Учир дутаг. Энд дэлхийн нийгэм дээр болохоор одоо хуучнаар одоо төр нь бол ийм хатуу чанга эдийн засгийн арчсан байдлаа бол арай дээр үн гэдэг одоо дэлхийн нийгээр ойлгож байна. Үнэ. Ийм үйлээ. Тантаа 100% гэдэг юм уу, магадгүй 200% санал нэг байна. За баярлаа. Тэгэхээр бид нар ярьдаг л да. Уу энэ хоёр нам гэдэг бодит байдал дээр эн чинь төрөвчөөрөө холбогдсон нэг хитгэн бүлэглэл байгаа нам биш. Тэр бүлэглэлүүд өөрсдийнхөө төлөөллийг их хурлд яв сонгоцох нь. За тэгээд их хурл дээр хоорондоо өөртөө зарим цусаа гартал зодолт нь. Тэгээд онгоцон цуугаад Бээжин нисэх болохоор замдаа сайхан арихтаад Бээжинд баг төвөлдөж уугаад баг нэг буудал төвөлдөө нэг орон дээр хонхон холгүй хэдгийг. Ягаад гэхээр бизнес нь нэг бизнестэй. Зүгээр ард түмний нүдэн дээр бол одоо хоёр өөр төрлийн нам шиг л харагдаад байдаг. Одоо намр болоод манан байгуулах тухай эргэж яригдчихэж байгаа. Манан буюу арчсан нам маань ман намтайгаа хамтраад за магадгүй иргэний хөдөлгөөнүүдийн нөхцөлүүдийг хүртэл засгийн газарт оруулах юм эргэж явах шиг байна лээ.
Тэгээд бүх хүмүүсийн амыг хаая гэж бодож байгаа юм л юм яригдчихэж байгаа юм да. Энийг тэгээ арчил гэж хэлдэг юм уу? Би бол арай тэгж бодохгүй байна. За би таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаар ярих юм болгож шууд явахгүй юу? Аарам энэ дээ. А энэ нэг намын ирээдүйн социологийн судалгаа энэ тэгээд нэг янз бүрийн санал асуулгын юмнууд энэ юугаар явуулж байгаа интернет сайтуудаар. За. Нас намын ерөнхийдөө нэр хүнд бол одоо ерөнхийдөө маш их доор унсав. Би одоо өөр асан намыг дэмжиж одоо 20 хэдэн жил одоо сүүлийн сонгуульд бүгдэнд нь одоо ахтууд төрөл төрөгш хамаатан зад найз нөхдөрөө нэг сонгууль өгч явлаа. Өөрөстэй бид бас бизнес эрхэлдэг л дээ. За. Үндэ одоо асан нам 12 онд засаг гаргаад одоо бидний амьдрал одоо сайжирч одоо бүр урд ман намын үед байж хэд бол сайхан болондоо гэж бодож одоо бид би юу нам биш үнэлтэй ер нь тэгж бод сонгууль өгсөн бид нэр олон үн дээ одоо хүн болгоно гэж ярьж байна. За. Баяжиг бүтээгч нийгэмд одоо улс татвар төлөх хэсэг байгаа одоо хамтсан бодлон тэгж явагдаад ерөөсөө ажил хийхгүй гэж. За. Их сонин одоо юм улсрийнх нь чиг шугамныг сони. Тэгээ одоо энэ хар дарсан зүйл чинь 2 жил өнгөрлөдөө бид нар одоо ярьдээ шүү дээ. Би өөрөө яаж биднийг засаг эрхэнд гаргахын төлөө ямар олон үнэлтэд одоо уулзах хэрэгтэй энэ асан намынхын засаг эрхэнд гаргаад өгөөрэй гэж одоо яг ингээд социологийн судалгаагаар яг бодит үнийг гарах юм уу гэмээр ингээд худлаа юм ингээд гаргаад яваад хүмүүсийн тагсаалгаа уугаад яг гэрийн иргэн бид нар одоо яг ийм бодолтой болцоод байж гэсэн. За баярлалаа, минут 30 секунд болчлоо. А тэгэхээр энэ тухай олон хүн ярьж байгаа ингэж үнэхээр сүүлийн 2 жилд яагаад бизнес эрхлэгчд рүү халдаад хар дарсан зүйтсэг гэж сая хүн хэлж ийн болсон бэ гэхээр мөнгө байхгүй болсон. Мөнгөө босгохын тулд мөнгөтэй болгоныг дарамтлчиж мөнгө саадаг болсон. Өөрөөхөө сөрөг хүчнийг дарамтлдаг болсон. Одоо үр дүн юу болсон гэхээр дотроо хагралдаад эхэлсэн ардсан нам байна тийм ээ. Алтан гацтайгаа хагралдаад эхэлчихэд байж байгаа. Энэ үл зүгээр одоо улс төрийн үүднээс харахад бол энэ үл үнэхээр онгойтой зүйл. Ийм нам төр барьна гэдэг бол үнэхээр онгойтой. Тэгэхээр үнэхээр ард түмний амьдрал сайжирсан бол яагаад энэ бензиний үн нэмэгдээд байгаа, гэрэл дулаан цахилгааны бүх юмны үн нэмэгдлээ. Салин түүнес хамаагүй багаар нэмэгдэж байгаа. Өргөн хэрэглээний барааны үн нэмэгдээд байдаг. Жирийн иргэнд засгийн иргэнд аль нам нь байх нь хэн байх нь ер нь сонин биш. Амьдрал сайн байх ёстой. Би 9 жил гудамжинд тэмцсэний үр дүн ер нь юу гэж ойлгосон гэхээр бидний туйлын зорилго бол ардсан нам ч юм уу ардчил ч юм уу тэр юм биш юм аа. Бидний туйлын зорилго бол ерөөсөө энэ хоёр том агуу гүрний дунд бид амьд үлдэхэл ёстой. Амьд үлдэнэ гэдэг маань шууд утгаар нь битээ ойлгоорой. Бид энэ газар нутгата сая 565 мянган км квадрат газар нутгата эзэн шиг эзэн байгаад монгол хүн энэ газар нутгата шударгаар амьдардаг, ажил хийгээд цалин авдаг, ажил хийгээд мөнгө хөрөнгөлүүлж чаддаг, хулгай хийсэн нь лоурисэн тэр саарл ордонд биш ганц удагт суудаг, ажил хийсэн нь ингэр цоолдог, тэрнээс тэр шударга үннийг ярьлаагээд баригдаад хоригддггүй ийм нийгмийг л байгуулж чадах юм бол бид нь ямар нийгэмтэй байх нь сонин биш. Хаан засагтай байна уу, капитализм гэд нэрлэх юм уу, түүнийгөө социализм гэх үү, коммунизм гэх үү, бор фашист нийгэм ч юм уу, энэ нь сонир бишээ. Бид тийм л юмыг хүсээд байна. Тэрнээс бид аль нэг намыг хүсээгүй маа тэмнэ. Бид зөвхөн арай шударга амьдрал маань ажил хийгээд дээшлэхгүй байна. Бүтэн насаараа ажил хийгээд нэг өрөө байр авч чадахгүй байхад өнөөдөр төрд гарсан төрийн эрх мэдэлтэй болцсон том том гүзээтэй джип унсан тэр толгойгүй залуучууд 2-3 жилийн дотор 3-4 өрөө байр аваад джип унаад баяжаад эхэлж байна. Үүнийг бид зогсооё гэд яриад байгаа маа. За би дараагийн үнийг авъя. За таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд холбогдохгүй юу? Аа за. Наад нэвтрүүлгийн чинь нэр нь юу юм бэ? Төмний үг гэдэг нэвтрүүлэг ээ. Төмний үгийг төрд нь үргэ яа гэдэг нэвтрүүлэг. Аа, би одоо нэвтрүүлгийг үзэж байгаа таны хэлж байгаа ярьж байгаагаар сонсоод нэвтрүүлгийн чинь байдлыг харахад таны үгийг ард түмэнд хүргээд байгаа биш үү? Ард түмнийхээ үгийг төрд нь үргэж чи та дэмд үх яриад байгаа биш үү? Ярьер танд шоо хуцаа байна. Ярьж ярьж. Тэ. Тэгэд дэндүү их одоо юу гэдэг нэгнийгээ муулахтай биш. Ямар гарц байна гэдэг талаасаа ярьж байгаа чи. Ямар боломж байна гарц байна гэдэг талаасаа ярих бол зүгээр юм шүү. Тэрнээс тэр нь дийгчлээ, тэр нь уучлаа, тэр нь болохгүй байна гэж муулахтай биш. Тэгэд ард түмнийхээ үгийг илүү сонсуул гэж юм шүү гэж хэлбэр. За баярлаа.
гарцын хувьд бол бид олон удаа ярьж байгаа. Гарц бол ямар гарц байх вэ гэвэл ганцхан гарц байгаа. Энэ 24 жилд хэмжээ хязгааргүй хууль бусаар баяжсан тэр нөхдүүдийн хөрөнгө орлогын мэдүүлгийн дагуу шалгаад шаардлага гаргахаа жахвал ёстой. Энэ бол ганцхан цорын ганц гарц байгаа. Өөр ямар ч гарц байхгүй. Үнийг би үргэлж хэлдэг. Энэ 24 жилд ерөнхийлөгч байсан дөрвөн хүн мундаг баяжсан, маш их баяжсан, асар их баяжсныг бүгд мэдж байгаа. Энэ 24 жилд олон удаа их хурлд сонгогдсон, 4-5 удаа сонгогдсон цагаан захтан нөхдүүд өнөөдөр бүгд тэр бүмтэн болсон, бүгд мэдж байгаа. Олон ерөнхий сайдууд энэ 24 жилд сайд байсан, тодорхой нэг яамдын сайд байсан олон хүн баяжсан, бүгд биш шүү. Бүх их хурлын гишүүд биш шүү. Энэ хууль бусаар гэдэг юм уу, тодорхой бусаар баяжсан нөхдүүдийн хөрөнгийг шалгаад баржаа шоронт хийж би ерөөсөө хэлээгөө. Хилмэгдүүл ар гэрийн гэж хэлээгөө. Үнэхээр тэр хууль бусаар баяжсан сардаа юу гэдгийг сая төрний цалин авч байгаа мөртлөө тэр үнтэн болсон тэр нөхдүүдийн нэг яагаад шалгадгүй юм бэ? Тэгээгүй тохиолдолд Монгол орн хөгжихгүй. Тэр Вабри хэлдгээр бидний үе өнгөрч байгаад сайхан болно гэдгийг сая хүн бараг яриад ах шиг байна л да. Тийм байхгүй. Тэр үед бидний үе өнгөрсний дараа Монголын ихэнх баялаг нь хэдхэн хүний харманд ороо тэр өмсөнд Монголд амьдрахгүй гадаад гараа явчихна. За ави дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Алло. Аа таныг сонсож байна. Та зургтынхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Нэвтрүүлгийнхаа нэрийг нэг хэлээч. Миний хань харагдж байгаа үз? Төмний үгийг төрдөн гэсэн харагдж байна уу? Оо, харагдж байна, харагдж байна. Би одоо чиний лекцийг сонсоод байна уу гэж ойлгоод байна. За, та өөрийнхөө үгийг хэлэх хэрэгтэй шүү дээ. Манай телевиз бол аль нэг олигархи юм уу, аль нэг намын телевиз биш ээ. Хин нэгэн ирэх та... Та мэдэхгүй байна. Аа, тэгэх юм би хувьсгалт намын телевиз гэж ойлгоод байна шүү. Андуурч байна аа. Би хувьсгалт намыг нэлээд өвдөг шүү дээ. Та мэдэхгүй. Ер нь өөрөө бол ажлыг хүчин ядагч бөгөөд гайгүй хувьсгалт намын гайгүй сайн жолоодагч болчих юм биш үү дээ. Хаа, баярлалаа, арай үгүй баха. За, баярлалаа. Би 2007 онд Цгвадрийн талбай дээр жагсаж байхдаа Монгол Ардын хувьсгалт намын тэр үеийн эд төрөнгийг хураах шаардлагатай архивийн ил тод болгоё гэж байгаа жагсаал бүтэн сарын турш би Цгвадрийн талбай дээр суулт хийж ирсэн. Тэгэхээр би бол Монгол Ардын хувьсгалт нам юм уу, ман нам юм уу, ан нам аль нэгнийх нь гишүүн биш ээ. Би аль нэг намын гишүүн биш. За, баярлалаа. Гомдсон юм аа гэж энэ өөр хүн бол яг нэг өөрийнхөө сэтгэгдэг маягаар сэтгэдэг бах. Тэгэхээр сая хүний ойлголтоор би альдан тушаал өгсөн бол тэгээд дугаа байж явах ёстой юм байна. Надад ардсан нам төв бассейны захирлын ажлыг өгснэг энэ хүн сонсоогүй болтой. Би 1 жил 2 сарын турш ажлыг хийсэн. Тэгэхээр би бассейны захирал болохын тулд талбай дээр хэдэн жил жагсаж цуглаагүй. Энэ нийгмийг арай шударга болгоё гэж жагссан. А тэгээд яг ажил өгөхөөр нь авсан. Авсан шалтгаан бол арслан гэдэг хүн худлаа ярдггүй юм байх, зүгээр хоосон ярдггүй юм байх, хийж чаддаг юм байна гэдгийг би харуулсан. Намайг бассейны захирал болохоос өмнө манай бассейны багш нар сүүлийн 10 жилийн хугацаанд буюу миний урд 2 захирлын үед дунджаар сардаа 181 мянгаас 365 мянган төгрөгийн цалин авдаг байсан. Би бассейны захирал болоод 11 сарын дотор нийт ажилтныхаа дунд цалин 2.7 дахин өсгсөн. Манай сайн авдаг багш нар сая 150 мянга хүртэл авдаг болсон. Үр дүнд нь намайг ажлаас халсан гэж би ойлгож байгаа. Гэхдээ тэр халсан шалтгаан бол сая шүүхэд тайлбар гаргасан тайлбартаа хотын захирагч Батүл Баатар ингэж бичсэн байлаа. Ажилтныхаа цалин дээд газрын зөвшөөрлөгөө нэмсэн гэж тэр олон шалтгааныхаа нэгийг. Тэгэхээр сая хүн сая миний ярьснаас ойлгох бах. Би ажил өгөөгүүд нь гомдоо дуурад байгаа юм биш. Ажил өгсөн ч би дуурдгаараа дуурч хийсэн. Дуурч хийсэн болохоор халсан байхаа гэж бодож байна.
За би дараагийн үнийг авъя. Таныг сонсож байна. Та үгээ шууд хэлж болно. Манай телевиз бол аль нэг намын телевиз биш, аль нэг олигархийн телевиз биш. Тийм болохоор бид мөнгө төгрөг хөөцөлдгөө та энгийн тарифаар, маш хямдхан тарифаар өөрийнхөө үзэл бодлыг шууд хэлж болно. Таныг сонсож байна. А таныг сонсож байна. Аа сайн байна уу? Та өөрийнхөө санаа оноог шууд хэлж болно уу? Та үзэгчтэй надтай холбогдохдоо зургийнхаа дуу бүр мөссөн хаачхад утсаараа шууд яриараа гэж хэлмээр байна. Дахин хэлье, надтай холбогдохдоо шууд утсаараа яриараа зургийнхаа дуу бүр хаачхад. За би дараагийн үнийг сонсож гээ, таныг сонсож гээ, сайн байна уу? Байна. Сайн байна уу? Аа сайн байна уу? Оо би таны нэвтрүүлгийг нэлээд харсан юм аа. Аа. А ер нь би бодตгийн манай Монгол орон ер нь чөлөөт эдийн засагтай байна уу? Эсвэл улс төрийн эдийн засагтай байна уу гэдэг л асуудал байна. Нэг бол чөлөөт байх хэрэгтэй, нэг бол тэр чигээрээ улс төрийн эдийн засагтай байх. Монгол оронд аль нь ч байхгүй байгаа. Монгол оронд ямар эдийн засаг байна гэхээр бүр зэрлэгээс зэрлэг капитализм гэдэг шиг дан бүхэн арын хаалгаар явдаг ийм эдийн засагтай байгаа. Хин мөнгөтэй тендер ялдаг, хин эрх мэдэлтэй ард түмэн эдийн засгийн бодлогыг ахиулах хэрэгтэй. Чөлөөтэй байх хэрэгтэй. Эсвэл улс төрн эдийн засгаас оронд оролцоод байх шиг байнгын төв, байнгын оролцоо. Тэр л ийм хөө бодлолтой явдаг юм да. За. Аа байла. За би түрүү ярьжсэн энэ социализмын жилүүдэд барьж өгсөн зөвлөсүүдийг ингээд нэрлэж яагаад би түрүүн 61-аас хэдэн хүртэл хэлээ дээ 60 хон хүртэлхийн төр орхицсан одоо өргөжлүүлээд нэг уншаадахыг. За 61-аас 65 онд одоо дархны захиргааны стандарт дархан шарын гол Улаанбаатар. За 66-аас 70 он дархан хотыг байгуулсан Улаанбаатарын ахуй үйлчлэгээний шим төвн 1000 машины засварыг авц засварын төв ховд уйлаастай хотод төсвөр 200 машин 100 хөдөлгөөрт их засварыг авц засварын газар налайхын уурхайг шин малтагч комбайнер хангав. Дархан Улаанбаатарын өндөр хүчлийн шугам барьснаар эрчим хүчний анхны нэгдсэн системийг бүрдүүлсэн 69-аас 70 он Чоулсангийн дулааны станц Улаанбаатарын ойдлын фабрик Чоулсан өлгий хотуудаас ноо сугах хотуудад ноо сугах фабрик аж үйлдвэрийн комбинатын эсхий гут болон арьс ширэн эдлийн фабрик Скватрын чөтнөсний үйлдвэр дархан хүнсний комбинат барьсан гэдэг. Ингээд уншаад байвал дуусахгүй өнөөдөр. Үнийг хаанаас уншиж болох вэ гэвэл миний Facebook-с facebook.com ташуу зураас Улаанбаатар гэдээ ороорой. Улаанбаатар гэж латинаар бичээ. Тэгэхээр Чингис хаан буюу миний Гомсрынгийн арслан гэдэг пейжээр дамжаад юм уу аккаунтаар дамжаач орж болно. Тэрэн дээр Монгол улсын тухай нийт 23,000 орчим фото зургууд байгаа. Тэр 23,000 фото зураг дотор та бидний амьдралын түүх явж байгаа гэж ойлгож болно. Ингээд дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Үзэгчтэй шууд холбогдонгууд зургийнхаа дуу аяархан болгоод утсаараа шууд яриараа. Тэгэхээр бид нэг цагийн туршид та бүхтэй шууд холбогдож Монгол хэрэгтэй зүйл ярих нь чухал байх гэж бодож байна. За таныг сонсож байна. Та шууд холбогдлоо. Та зургийнхаа дуу хаачхад утсаараа шууд ярихгүй юу? Алло. Таныг сонсож байна. За. Авэдэл масоо хоо. Чөлөөтөө. А? Таны цаг яваад байна. А. Өйлөө ахмуудын байр байшин ахмуудын цаг айж байгаа. За. Ахмуудын цаг айж байгаа байр гэтэр нөгөө компьютерт зоогдох бодгоо болов. За энийг одоо бодвоч нөгөө Батүл Баатар маань мэдхгүй лгүй дээ. 100 айл бид нар энэ талаар ийгээд асууж сургалья. За, сайн байна уу. Тэгэхээр та бүгд манай LCN суугаар явж байгаа төмний үгийг төрдөн нэвтрүүлэгч шууд оролцохдоо хинээс ч айж эмээлгүй эргээд намайг яах вэ гэж бодлогоор үгээ хэлж болно. А энд гарч байгаа дугаарууд бид нэр батарейг нь аваа шууд устчихдаг. Орой энэ утасны аваа батарей аваагүй шууд устчихна. Ямар нэгэн нахян байдгүй мө цагдаа үнийг шалгадгүй маа. Бид нар чинь уулын бас нэг
ямар ч байсан нүүрэн дээрээ арчилсан гэсэн нэртэй орон байгаа болохоор айж эмэх зүйл байхгүй үгээ хэл. Айж байгаа юм бол уцтахын шаардлага байхгүй. Уг нь Монгол улсын иргэн хүн хизээж хаанч хиний ч өмнө өөрийн үжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх хэрэгтэй гэж заасан байд болохоор та энэ энгийн тарифаар яриад үжил бодлоо хэлэх нь танд, надад, бидэнд бүгдэнд нь ашигтай. Ингээд сүүлчийнхээ зочныг авъя. За таны үгийг сонсож байна. Таныг сонсож байна. Аа, сайн байна. За үзэгчдээ ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгүүгээр дууслаа. Дараа дараагийн удаа утсаар шууд холбогдохдоо утсаараа надтай яриараа зургийнхаа дуу хаачаад ингээд энэ өнөөдрийн нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтна. Маргааш ороо 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд энгийн ярилцлага нэвтрүүлгээр эргээд та бүгдтэйгээ уулзъя. Баярлалаа.